Монполимед компани нь Entrepreneur 2025 ёслол хүндэтгэлийн арга хэмжээнээс тогтвортой үйлдвэрлэлийн менежмент хэрэгжүүлэгч Green Pioneer аж ахуйн нэгжээр 24 дахь удаагаа шалгарлаа. Энэхүү шагнал нь ногоон хөгжил, хариуцлагатай үйлдвэрлэлийн бодлогоо тогтвортой хэрэгжүүлж ирснээ дахин баталлаа. Монполимед компани нь 30 гаруй жилийн турш байгаль орчны хамгаалал, нөхөн сэргээлтийн бодлогыг үйл ажиллагааны гол цөм болгон хэрэгжүүлж иржээ. Уул уурхайн үйлдвэрлэлд шинэ техник, дэвшилтэт технологи, инновацийг нэвтрүүлж байгальд ээлтэй, хариуцлагатай уул уурхайг төлөвшүүлэхэд бодит хувь нэмэр оруулсаар байна. Манай тосон үйлдвэрийн одоо нөхөн сэргээлтийн бүтээн байгуулалттай танилцахаар гадаад дотоодоос олон зочин төлөөлөгч ирдэг. За, бидний хамгийн одоо нийгэмдээ харуулж чадж байгаа зүйл бол хариуцлагатай уул уурхайг хэрэглэснээрээ байгаль дэлхийг сүйтгэх биш, эсрэгээрээ уур амьсгал, газрын дархлаа цөлжилтийн эсрэг бас эерэг хувь нэмэр оруулж ирж байгаа болдог юм шүү гэдгийг бидний үйл ажиллагаа харуулж байгаа болов. Тэр ч утгаараа одоо манай Төв аймгийн Заамар сум, Булган аймгийн Бөгийн Хангай сумд бид 460 гаруй мянган модыг тарьж ургуулсан. За, бас Монгол улсад анхны нуурыг бас бүтээн байгууллаа. Ингэснээр тухайн бүс нутагт микро хэмжээнд экосистемийг улам сайжруулж, амьтдын ч гэсэн амьдрах төрөл зүйлийг нэмэгдүүлж байгаараа нийгэм байгальд бол үлэмж их хэмжээний эерэг хувь нэмэр үзүүлж байгаараа бас туйлын онцлогтой. Монполимед компани хэрэгжүүлж байгаа техникийн болон биологийн нөхөн сэргээлтийн ажлууд, экосистемийг дэмжсэн бодлого, урт хугацааны тогтвортой хөгжлийн зорилтууд нь салбартаа жишиг болж, ийнхүү Green Pioneer шагналыг олон жилийн турш тасралтгүй хүртэх үндэс суурь болжээ. Цаашид Монполимед компани нь байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэл, тогтвортой хөгжлийг дэмжсэн бодлого, нийгмийн хариуцлагатай үйл ажиллагаа улам өргөжүүлэн ирээдүйн хойч үедээ эерэг нөлөө үзүүлэх зорилтоо тууштай хэрэгжүүлэх юм а.